ганц хүчин сүрэнгээ салхаа болчтэй. Буруу замаар будаа тээвэл буцастай шороо тэн гэдэг. Заяа буюм тохирсон юмтай нийлүүлэхийг бодуу дээр юм биш үү? Сүрэнг заяагүй хүн гэж чамд ямар шулмас шиг бичи. Сүрэн гартнаас хойш Нимагийн хөр болсон гүйдэг. Залуусын явдал бидэнд падг. Заяагүй хүн гэж ухсаагүй ядуу хүнийг хэлдэг юм биш. Заяагүй хүн гэж залхуу мөнхгүй хүнийг хэлдэг.